Бари студидтэй галын ерхий газрын дарга Гамбатыг урьж ирүүлээд байна. Юуны төрөнд танд арим төргий. Аа, баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед хил гал дээр хөвчлө одоо хууль бас бараа бүтээхэд нэвтрүүлэх одоо зөрчил дутагдлууд их гараад байна гэсэн мэдээлүүд байгаа дээ. Яг тодруулж хэлбэл яг ямар төрлийн бараа бүтээхтүүнүүд дээр илүү зөрчил дутагдал гараад байна? Хил галын зөрчил бол ерөнхийдөө бурааг үлдээ. Өнгөрсөн жилийн хугацаанд гэхэд бол нийт захиргааны 3020 зөрчил гарсан байгаа. Энэ нь бол 12 онтойгоо харьцуулахад бол тооны хувьд бол 4.2 хувиар багассан. А гэхдээ торгуулийн хувьд бол бас нэг 500 сая төгрөгөөр бол илүү торгуул оногдуулсан байгаа. Өнгөрсөн жилд бол 117 эрүүгийн шин чанартай зөрчил илэрсэн байна. Энэ эрүүгийн шин чанартай зөрчил нь бол одоо харьцангуй нэлээд өсөлттэй гэж үзэж болно. Өөрөөр хэл 2.4 дахин нэмэгдсэн байгаамаа. За зөрчлийн тоо буурахгүй байна. Он гарсаар бас цагаан сар төхөж байна. Зорчигчдын урсгал нэмэгдэж байна. Үүнтэй холбогдуулаад бас зөрчлүүд маань одоо гарсаар байна. Тухайлбал 1 сарын 2-оос 15-ны хооронд замын үдгайл дээр л ихэд 46 зөрчил илэрсэн байх юм. Энэ захиргааны шин чанартай. А энэ дээр голлон бол одоо хоригдсан бараг нэвтрүүлэхийг завдсан, татвараас зайлсхийх хийсэн, татварын хэмжээг багасгах гэсэн оролдлого бүхий тийм захиргааны зөрчлүүд байгаамаа. Үүн дээр бол нэг 7 орчим сая төгрөгийн торгуул тавиад байгаа. Онгорсаар мөн эрүүгийн шин чанартай 5 зөрчил замын үд дээр гарсан байна. За энд бол цагдаагийн байгууллагуудтай нийлээд одоо бас илрүүлсэн 3.9 хил алтны хэрэг байна. 850 мянган ширхэг SkyTel-ийн нэгжийн бэлдэц гэдэг бүтээгдэхүүнийг 3 машинаар оруулах гэж завдсан тийм хэрэг байж байна. Бугын эвэр, байгалийн 16 хил чулуу нэвтрүүлэх гэж оролдсон мэт ийм одоо эрүүгийн хэрэгуд гараад байна. Тэгэхээр сар шинийн баяр төхөж байна. Энэ өдрүүдэд бол хил хязгаарын зөрчил дутагдал нэмэгдэх хандлагатай болдог. За сар шинийн баяртай холбоотойгоор Монгол улс хилээ хаадаг байгаа. Бүгд найрамдах таард усын зүгээс ч бас хилээ хаадаг ба. Тэгэхээр үзэгчтэй хэлэхэд яг хэдэн хэдний өдрүүдэд хэд хоногийн хугацаатай хил гал хаагдах байгаа вэ? Манай хил хятадын хил хоёр яг ижил өдрө хаагдана. Өөрөөр хэлбэл 1 сарын 30-наас 2 сарын 2-ны хооронд 3 хоног л одоо хаагдах юм байнамаа. Иргэдийн маань ачаалл бол нэлээн ихсдэг. Өнөөдөр хэдл ердийн өдрүүдэд 350-аас 450 69 буюу жижиг дэргийн зорчдог бол хил нэвтэр зорчдог бол өнөөдөр бол нэг 680 хүрч байна. Энэ бол наадмын өмнөх хэмжээтэй ерөндөөх үз. Ингээ хоёр дахин шихуу ихсдэг тийм нэг хандлага байдаг жил болго. Барааны эргэлтийн үед ч гэсэн нэмэгддэг байгаа те. Тэгэхээр сар шинийн баяртай холбогдуулаад хүний гар цайлах бараа бүтээгдэхүүн ихэвчлэн урд хөшөөс орж ирдэг. Хүнсний бараа бүтээгдэхүүн бас орж ирдэг. Тэгэхээр эдгээр бараа бүтээгдэхүүн яг ямар хяналтыг тавьж байна? За өндөржүүлсэн бас бэлэн байдал гаргаж гин үү? Нэмэлт одоо ажиллах бас гаргаж байгаа юу гэсэн асуудал л байна. Манай гайлчид гайлын хууль тогтоомжийн хэрэгжилтийг одоо хангам биелүүлэх явцтай бас иргэдийн дарамтлахгүй юм шиг арилжааны бус амжиргааны чанартай бараа бүтээгдэхүүн дээр нэг их хүчтэй одоо хяналт тавихгүй юм шүү гэсэн тийм бас сэтгэл агуулж байдгиймаа. Гэсэн хэдий ч гэлээ гэсэн иргэд маань иргэдийн маань одоо хууль тогтоомжийн мэдлэг дутмаг байгаа. Мөн үнчлэн бас одоо хууль зөрчиж ашиг орлогоо нэмэгдүүлэх гэсэн сэтгэл давамгайлсан ийм зүйл бас нөгөө талдаа ажиглагддаг. Ийм учраас одоо гайлчид маань нэгэн тал одоо төр улсаас баталсан хуулийг хэрэгжүүлэх үүрэгтэй учраас одоо гайлын хуулийг хэрэгжүүлэх явцтай болвол олон зөрчлүүдийг илрүүлж байгаа. Энийг маань бас иргэд маань тэр болгон ойлгодгоо тал бол би гайлчид дарамтлаж байна. Гайлчид бол авилга өгөхгүй бол
ингэж нэвтрүүлэхгүй байх гэсэн тийм хардлаг сэтгэлг бол их байдаг. Тэгэхээр галийн байгууллагуудад шинжил хийж байгаа гэсэн яриа нийгэмд тархаад байгаа. Яг ямар шинжилгээ за тухайлбал бидэнд ийм мэдээлэл ирээд байгаа л да. Замын үүдэд 30 гаруй одоо байцаагчийг сольсон гэсэн мэдээлэл ирээд байна. Ажилтан алба хаагчдаа халаас илгээх хийх асуудал юу нь явагдаж байгаа юм уу? Шинжилэл гэж яг ямар зүйлийг бас яриад байгаа. Ер нь шинжилгээний засгийн газар гэж байгуулагдсан. Шинжилгээний засгийн газар шинжилгээний шин чанартай олон арга хэмжээнуудыг авч хэрэгжүүлж байна. Үүний нэг нь бол Монгол Улсын гайлын байгууллагт хийгдэж байгаа шинжилгээний арга хэмжээнүүд юм аа. Шинжилгээг мэдээж олон чиглэлээр хийх ёстой баг. Тухайлбал эргэцэн орчныг шинжлэх асуудал байна. Удирдлагын арга барилыг шинжлэх асуудал байна. Хүний нөөцийн асуудал байна. Гэх мэтлэнгээр олон зүйл хийх ёстой. Бид өнгөрсөн жил бол шинжилдэ бас шинжилгээний энэ үйл явцынхаа хүрээнд хууль эргэцэн орчноо шинжилж одоо шинжилсэн найруулгын хуулийн баг, гайлын хуулийн багц, хуулийн одоо шинжилсэн найруулгыг хийж дуусгалаа. За таны саяхан ярьсан тэр 30 гаруй гайлын байцаагчийн асуудал бол үүдээ энэ бол хүний нөөцийн сэлгэн ажилуулах тийм арга хэмжээ юм аа. Энэ бол манай гайлын хуулийн 274 3 цаасан 2 жил тутам сэлгэн ажилуулж болох тухай заалтын дагуу авч байгаа арга хэмжээ. Нийгэмд энэ арга хэмжээний талаар бас буруу ташаа ойлголт бас төрсэн байдгийн байгаад байгаа шиг байгаа. Үүнийг би зориуд одоо энэ үндэсний телевизээр залруулах хийж дурдах бас тавхаа гэж бодож байна. Энэ бол авилах хүн суртал идэгдсэн гайлчдыг одоо өөр газар шилжүүлээд байгаа юм биш. Энэ бол гайлын хууль тогтоомжийн заалтын дагуу ашиг сонирхлын зөрчил үүсэхээс урьдчилан сэргийлээд гайлчтайгаа одоо сэлгэн ажилуулж байгаа арга хэмжээ юм аа. Сая 2008 оноос өмнө 1999 91 оноос 2008 онд урт хугацаагаар одоо суурьшсан замын үүдийн 50 гайлчныг бол өөр гайлын буунт хороодод бол сэлгэн ажилуулах арга хэмжээ болсон. Оронд нь бол гайл дэр нь ажиллаж үзээгүй төрийн шалгалтаа даваад ингээ тангараа өргсөн гайлын шин улсын байцаагч нарыг томилон ажилуулж байгаа маа. За тэгэхээр бидний ярилцлага энд хүрээд өндөрлөж байна. Цагаас богдохон байлаа. Хүрэлцээшэн танд баярлалаа. Цаашдаа амжилт амжилт хүсье. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Гали Юрхи газрын дарга Ганбат Урагдсан ирж оролцлоо. Мэдээлэл